Монгол Улсын шадар сайд Улсын онцгой комиссийн дарга амар сайхан үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах хүрээнд 21 аймгийн засаг дарга нар Улсын онцгой комиссийн холбогдох мэргэжилтнүүд хөдөө аж ахуйн салбарын бусад албаныхандаа захимаар хуралдлаа. Өнөөдрийн хуралдаанаар үйлчлэлт хүндрэх эрсдэлтэй байгаа баруун 5 аймаг, Төвийн бүсийн зарим аймаг болон Хадлагын бүс болох зүүн 3 аймгийн үйлчлэлтийн бэлтгэл ажлын талаарх мэдээллийг сонслоо. Мөн энэ хүрээнд тодорхой үүрэг чиглэлүүдийг өгөөд байна. Хүчит тэжээлийнхаа хэрэглээг нэмэгдүүлэх хэрэгтэй. Зөвхөн одоо уламжлалт хөгжил тэжээлээс гадна сүүлийн үеийн энэ инновац технологийн арга замаар хийгдэж бүтээгдэж байгаа хөгжил тэжээлийн хүчит тэжээлийн хангалтын нийлүүлэлтээ нэмэгдүүлэх, аймаг орон нутаг малчид иргэдэд зөвлөм зөвлөгөө өгөх асуудлууд гээд бидэнд анхаарах олон асуудлууд байгаа. Хөгжил тэжээл хадлагын бэлтгэлийг аймаг нийслэлийн хэмжээнд энэ ойрын хугацаанд бүсчилсэн маягаар үн өртгийг тогтворжуулах, ямар нэгэн үнийн савлгаа гаргахгүй байх тал дээр бүсчил зохион байгуулах ажлыг аж ахуй нэгжүүл, малчид иргэд, орон нутгийн байгууллагууд хамтарч зохион байгуулах ажлыг хийнэ. За хилээр үүсгэжэл импортлох ажлыг саадгүй зохион байгуулах, гайл болон бусад холбогдох хяналтын байгууллагуудын хамтарч төрөвчлсөн гормын журам боловсруулж хил гайлаар орж ирж байгаа үс тэжээлийг ямар нэгэн саад бэрхшээлгүй хүнд сурталгүйгээр хойшлуулах, янз янзын шалтгаан гаргахгүйгээр зохион байгуулах дээр анхаарч зохион байгуулалтаа хийж ажиллана гэсэн үг. За мал махыг эдийн засгийн эргэлтэнд оруулах, аймаг бүрийн хэмжээнд мах бэлтгэл, ангил нөөцлөлтийн бүсэлсэн зохион байгуулалтаа хийж мөн үнийн ямар нэгэн савлгаа үүсэхгүй байх. Аль болох экспорт руу чиглэсэн гэхдээ дотоодын хэрэглээг хангасан маягаар зохион байгуулалтыг хийн гэж засгийн газар дээр ярилцсан. Энэ дээр энийг манай аймаг орон нутгийн удирдлагууд, хүнсүдэ аж ахуй яам, холбогдох байгууллагууд онцгой анхаарал хандуулж өшөө сайн зохион байгуулалт хийж ажиллана. Энэ жил улсын хэмжээнд 62.4 сая тоо толгой мал үйлжих бол отрын 9 бүсүүд 653 мянган мал үйлжих тооцоо судалгааг хүнс удаа аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас гаргажээ. 2025-аас 26 оны өвөл хавар хүндрэх эрсдэлтэй учраас малчдыг малаа эдийн засгийн эргэлтэнд оруулахыг анхааруулж байгаа бөгөөд өөрчлөсөн байдлаар 10 гаруй сая тоо толгой мал зах зээлд борлуулж дотоодын хэрэгцээг хангахаас гадна экспортлох зохицуулалтыг хийж байгааг салбарын сайд онцолсон юм а. Дархан Сэжүн институтээс Солонгос бичиг үсгийг сурталчлан таниулах зорилгоор автомашинаар дэлхийг тойрон аялагч Хан Чанхуан зохиолчтой хамтран уран бичлэгийн өдрөлгийг зохион байгууллаа. Цэгцтэй бичиж дасан хүний оюун сэтгэл зэлэмдэг урандор тэрээр Солонгос үсгийн гарал үүсэл онцлогийн талаар лекц уншиж ирсэн зочдод уран бичгээр нэрийг нь бичиж дурсгажээ. Дарханд манай Солонгос үсгэнд болохоор хайр тав тухтай амгалан тайван байдал гэдэг агуулгдсан хэл учраас энэ зүйлийг дэлхийн нийтээр түгээн дэлгэрүүлэх зорилготойгоор дэлхийн 54 орны Солонгос сургууль болон Сэжүн хагдаануудаар зочилж энэнийхээ талаар үүнийг сурталчлах, үүнийг мэдрүүлэх зорилгоор аялж явнаа. Тэгээд дэлхийн 54 орноор 13 сарын турш аялах зорилготойгоор Дархан Сэжүн хагдаан дээр ирсэн байна. 5 дахь газар нь болохоор Сэжүн хагдаан болсон байна. Тэгэхээр Оросоос улаан үүдээс ирсэн. Тэгээд цаашлаад Баян үлгийгээр дамжаад дахиад Киргизстан, Казахстан гэдэг улсуудаар үргэлжлүүлэн аялал маань явагдах болно. Тэгээд Дарханд ирснээрээ айгүй ая тухтай байдал, тайван амгалан байдал, хүмүүсийн халуун далайн сэтгэлийг мэдэрлээ. Баярлалаа. Дархан Сэжүн институтын тухайд 2021 оноос хойш бүгд найрамдах Солонгос улсын соёл, спорт, аялал жуулчлалын яамны харьяан дор Солонгос хэл соёлын хөтөлбөрөөр 5 дахь жилдээ амжилттай эрхлэн ажиллаж байгаа юм а. За манай Дархан Сэжүн институт нь Солонгос улсын соёл, спорт, аялал жуулчлалын яамны харьяа байгууллага байгаа. Үйл ажиллагаагаа явуулаад энэ жил 4 дахь жилийн нүрээ үзэж байна. За энэ хугацаанд мэдээж давхарцсан тоогоор 1000 гаруй суралцагч манад суралцад төгссөн байна. Эхнээсээ бол Солонгосын ихтэй сургуулиудад тэтгэлэгтэйгээр яваад эхний суралцагчид энэ жил 4-р курстэй 9 ороод суралцж байна. За энэ үйлрлийн хичээл болохоор 9 сарын
8-наас эхлэн 12 сарын 15 хүртэл нийт одоо 3 сарын хугацаатай Солонгос хэлний үсгнээс эхэлдэг анхан шат болон топик шалгалтанд бэлдэх ангиуд гээд нийт 5 төвшний 8 анги хичээллэхээр одоо бэлдэж байна. За тэгэхээр одоо Солонгос их дээд сургуульд сурахыг зорж байгаа суралцагчид маань одоо манай Солонгос багштай топик шалгалтанд бэлдэх ангид хичээлийнхаа хажуугаар суралцаад одоо Тус байгууллага нь Солонгос хэлний анхан шатны анги болон Солонгост суралцах хүсэлтэй хүмүүсийн заавал өгөх шалгалт топикт бэлдэх Солонгос багштай ангийн бүртгэлээ энэ 7 хоногийг дуустал авч байна. Хичээлийн шинжил 9-р сарын 8-нд эхэлнэ. Та энэ улирлын бүртгэлд хамрагдсанаар хэлний бэлтгэлийн зардал хэмнэх аль биесийн сертификаттай чанартай боловсрол эзэмших боломжтой юм. Солонгос хэл сонирхон суралцагч бүхэнд тус төвийн үе талаа үргэлж нээлттэй ах болно. Энэ удаа бол төвийн бүсийн сургалтыг Дархан аймагт Сэлэнг аймаг, Төв аймгийн гишүүдийг хамруулад нийт 21 хүний одоо бүрэлдэхүүнтэй зохион байгуулж байна. За энэ комиссмон болохоор яг нэг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг онцлох, дараагийн үйлчлэгнүүдэд холбон зуучлах чиг үүрэг бүхий юм комисс бол ажилладаг. Тэгэхээр комиссийн гишүүдийг чадахжуулснараа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд хүрэх одоо төрийн үйлчлэгийг илүү чанартай, хүртээмжтэй болгох ийм одоо ач холбогдолтой гэж үзээд энэ удаагийн сургалтыгаа бол ингээд зохион байгуулж байгаа. За сургалтанд бол ЮНЕСКОгийн одоо олон улсын байгууллага хамтарч ажиллаад явж байгаа. Монгол улсад нэг 14,000 орчим хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд байгаа гэсэн том мэдээлэл байна. За тэгээ үүнээс болвол ер нь 4,700 гаруй бүр хүнд хэлбэрийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд байгаа. Тэгэхээр эдгээр хүүхдүүдийг одоо эрүүл мэнд боловсрол нийгмийн хамгааллын үйлчлэгэнд холбон зуучлах, за мөн хөгжлийн бэрхшээлтэйг нь тогтворхоолох, байнгын асаргаанд хамруулах, яг анхан шатны эдгээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй харьцдаг комисс бол яг одоо манай салбар комиссууд байгаа. 21 аймаг 9 дүүрэгт ингээ 30 комисс ажилладаг. Комиссийн гишүүдийн өөрсдийнх нь мэдээлэл, мэдлэг чадвар нэмэгдснээрээ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг дараагийн үйлчлэгээнүүдэд холбон зуучлах. Тэгээ 25 онд бол бас хөгжлийн бэрхшээлтэй хүүхд рүү чиглэгдсэн одоо бодлого шийдвэрүүд шинжлэгдээд явж байгаа. Байнгын асаргааны тэтгэмж нэмэгдэхтэй илүү одоо хүнд хэлбэрийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд нь тохирсон одоо үйлчлэгийг бий болгоё гэсэн ийм чиглэл рүү явж байгаа. Тэгэхээр энэ үйлчлэгээнүүдтэйгээ холбоотой ч гэсэн комиссийнхаа гишүүдийг чадахжуулах болно шаардлагатай учраас энэ удаагийн сургалтыг зохион байгуулж явж байгаа. За Дархан аймагт хөгжлийн бэрхшээлтэй 0-16 насны 600 хүүхэд байна. За үүний 500 гаруй нь бол одоо байнгын хасаргаанд тэтгэмж авдаг хүүхдүүд байгаа. За 16-аас 17 насны нэг групп тогтоолгосон энэ жилийн байдлаар нэг 50-60 хүүхэд байна. Нийтдээ ингээд Дархан аймагт бол 600 гаруй хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд амьдарч боловсрч сурч мужиж байна. За тэгэд энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн бэрхшээлийг одоо хэн тодорхойлт юм бэ гэхээр эрүүл мэнд боловсрол нийгмийн хамгааллын салбар комисс гэж Дархан аймагт байдаг. Аймгийн засаг даргын захирамжаар бий болсон юм комисс 7 хүний бүрэлдэхүүнтэй комисс байдаг. За энэ комисс нь болохоор эдгээр хүүхдүүдийн хөгжлийн бэрхшээлтэй эсхийг тодорхойлж шийдвэр гаргадаг. Ганцхан эрүүл мэнд талаас биш шинжтэй нийгмийн оролцоо гэх мэтчлийн шалтгаанаар гарч ирдэг. За тэгэд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд бол энгийн хүүхдүүдийн адил тэгш боловсролд хамрагдах одоо нийгмийн оролцоонд бол оролцох хэрэгтэй байхгүй юу? За энэ комисс нь болохоор эдгээр одоо хүүхдүүдийг чиглүүлж ажилладаг. Хөгжлийн бэрхшээлч одоо олон төрлөөр байгаа шүү дээ. Ерөнхийдөө тэгш хамруулах гэдгээр хүүхд болгоныг бас ингээд хамруул гэхээсээ илүү бас тийм ээ тэр хүүхдүүдийн нөгөө нэг яг өөрсдийнх нь онцлог таарсан төлөвлөгөөг боловсруулад багш эцэгчүүд бол хамруулах ёстой. За Дархан аймаг харьцангуй одоо 80% нь бол боловсролд хамрагдаад явж байгаа. Боловсролын бүх шатны байгууллага дээр одоо нэг дэмжих зөвлөл баг гэж байдаг байхгүй юу? Тэр нь болохоор одоо нэг тухайн одоо ангид 2 хүүхэд байх юм бол биш хөгжлийн бэрхшээлтэй 2 хүүхэд байх юм бол тухайн багш нь эцэгтэй нь хамтраад төлөвлөгөө боловсруулад тэр төлөвлөгөөнийхөө дагуу тэр хүүхдийг одоо оролцоог хангаад явна. Тэрнээс яг тэр нэг стандарт одоо юу гэх юм бол хоцрогдолтой хүүхдүүд чи хэцүү штэ. Тэрнээсээ уялдаад одоо нэг сургуулиас гарах болдог. Тэгтэл тэднэрт нөгөө хашитны олгох, нийгэмшүүлэх, бие даах гэдэг зарчмаар боловсролын байгууллагууд үйлчлэгийг бол хамтран үзүүлэх хэрэгтэй байхгүй. Тийм.
Тархуул аймагт ер нь хөгжлийн бэрхшээлтэй иргэд болон хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэд чиглэсэн олон үйл ажиллагааг одоо аймгийн засаг даргын хамгааллын газар босод одоо эрүүл мэнд, боловсрол, хөдөлмөр халамж үйлчилгээний газар гэх мэтчлийн байгууллагууд бол болцооныхаа хэрэглэл журам дагахаа дагуу одоо оролцоог хангаж явдаг. Монгол Улсын ерөнхий сайд Зандан Шатар, сангийн сайд Болтын Жавхлан болон засгийн газрын бусад гишүүдийн хамтаар өнөөдөр Сэлэнг аймаг дахь Алтан булаг хөлийн бомбын өргөдөл шинжилгээний бүтээн байгуулалтын нээлтэнд оролцлоо. Алтан булаг бомбыг шинжилснээр өдөрт нэвтрэх зорчигчдын тоо 3 дахин, ачаа тээврийн урсгал 4 дахин нэмэгдэх боломжтой боллоо. Энэхүү бүтээн байгуулалт нь улсын төсөвт дарамт учруулахгүйгээр олон улсын түншлийг ашиглан хөрөнгө оруулалт татаж, эдийн засгийн өсөлтөд шууд хувь нэмрээ оруулж байгаа бодит жишээ болж байгаамаа. Монгол улс Оросын холбооны улстай жилдээ 2.9 тэрбум долларын худалдаа хийсэн түүхэн дээд түвшиндээ 2024 онд төрсөн. 2027 онд хоёр улсын худалдаа эдийн засгийн харилцааг улам өргөжүүлэхийг зорж байна. Өнгөрсөн 6 дугаар сард бид Монгол Улсын засгийн газар Евразийн эдийн засгийн холбоотой төр хугацаанд чөлөөт худалдааны хэлцээрийг байгуулсан. Чөлөөт худалдааны хэлцээрийн дагуу Евразийн эдийн засгийн холбооны 183 сая хүн амтай 2.4 их найд буюу одоо 2.4 триллион долларын зах зээлийг Монгол улсад нээж байгаа юм. Ингэснээр Монгол улсын уламжлалт экспортын бүтээгдэхүүнүүд болох мал аж ахуйн гаралтай түүхийд бүтээгдэхүүн, махан бүтээгдэхүүн, ноос ноолуурын бүтээгдэхүүн, арь ширэн бүтээгдэхүүн 320 гаруй нэр төрлийн бараа бүтээгдэхүүн Евразийн зах зээлд чөлөөтэй нэвтрэх боломж гарч байгаа. Энэ бомб бол энэ чөлөөт худалдааны хэлцээрийг хэрэгжүүлэхэд одоо чухал үүрэг гүйцэтгэх нь. Төслийн хүрээнд зорчигч тээврийн 19, ачаа тээврийн 18, дэд бүтцийн 5 барилга, 6000 м2 ногоон байгууламж барьж байгууллаа. Тус бомбоор өмнө нь жилдээ 600-аас 900 мянган зорчигч, 200-аас 400 мянган тээврийн хэрэгсэл нэвтэрдэг байсан бол бомбыг инхүү өргөтгснөөр 1.5 саяас 2 сая зорчигч, 600 мянгаас 800 мянган тээврийн хэрэгсэл нэвтрэх боломжтой боллоо. Алтан булаг дахь ачаа тээврийн бомбтой өнөөдөр ашиглалтан дээр албан ёсоор хүлээж авч байна. Энэ нь хоёр хэсгээс бүрж байгаа. Ачаа тээврийн зохицлбор, зорчиг тээврийн зохицлбор гэдэг хоёр хэсгээс бүрж байгаа. Зорчиг тээврийн зохицлборд нь 19 удаа ширхэг барилга байгууламж баригдсан. За ачаа тээврийн зохицлбор дээр нь 18 төрлийн одоо барилга байгууламжийг ашиглалтанд оруулж бид хүлээж авч байна. Хөлийн бомбын захиргаа. За дээр нь болохоор энэ ашиглалтанд орсноор одоо зам талбай 2 дахин ачаа тээвэр одоо ачаа тээвэр зорчигч 3-4 дахин нэмэгдэх одоо ийм одоо хүчин чадал нэмэгдэж байгаа маа. Алтан булаг бомбыг хүлээж авч байна. За алтан булаг бомбд бүрэн ашиглалтанд орсноор зорчигч тээвэр 3 дахин ачаа тээвэр 4 дахин нэмэгдэнэ. За дээрэс нь хэл найрлагаар хөгжүүлж байгаа дэрэгдээс одны хөлийн байгууллага хяналтын ажилчдын ажиллах ая тухтай орчин бүрдэж байна гэж харж байна. За энэ Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр 7 сая ам долларын санхүүжилтээр хэрэгжсэн төсөл байгаа. Алтан булаг бомбын шинжилэлтийн хүрээнд 14.9 тэрбум төгрөгөөр тусгаарлах зурус бүхий 4 игнээ 1.7 км авто зам 7000 м2 авто зогсоол 30000 м2 доторх талбай иж бүрэн инженерийн шугам сүлжээг ашиглалтанд орууллаа. Мөн 7.8 сая долларын санхүүжилтээр олон улсын стандартын бомбын барилга, ногоон байгууламж, ухаалаг цахим гарц, хяналтын эрентхэн болон лаборатори иж бүртлийг бүрэн ашиглалтанд оруулсан юм а.